Монголчууд олон суугаар мэдээллийг олон талаас нь хүлээн авах сонголттой болсны 20 жилийн ойн баярын мэндийг уншигч танд хүргэж, телевизийн сэтгүүлийн шинэ дугаарыг танилцуулж байна. Олонний танил хүмүүсийн хамгийн сүүлийн үеийн сонин сайхныг дуулгадаг гоё шар мэдээ энэ удаад уран бүтээлийн мэдээллээр ариун байна. Учир нь намар тэр дундаа 9 дугаар сар бол уран бүтээлчдийн сар. Хошин шогийн номер 1 хадагтай Алагнуудын одноо телевизийн салбарт хүч үзэхээр болжээ. Тэр дундаа амаргүй жанр болох ярилцлагын хөтлөгч болохоор шийдсэн байна. Акул жүжигчний шинэ авьяасыг үзэгч та тун удахгүй дэлгэцээр харна. Регги хөгжмийн шоу залуучуудын дунд хүлээлт үүсгэж байна. Үндэсний хөгжим, рок pop, жинхэнэ найралдсан нэгэн үдшийн тухай гоё шар мэдээллийг танд бэлтгэлээ. Гэр бүлийн гишүүн бүрт зориулсан сэтгүүлийн гэр бүлийн үнэ цэн буланд уншигчид маань дуртай. Энэ удаагийн зочдоор Монгол Улсын соёлын гавьяат зүтгэлтэн найруулагч, UBS телевизийн уран бүтээл эрхэлсэн дэд захирал Баярын Халуун ам бүл өргөдлөө. Зочдын маань гэр бүлийн үнэ цэн чухам юунд оршдгийг уншигч та сонирхоорой. Сэтгүүлийн өнгө төрхийг нийтлэлийн бодлогоор илэрхийлдэг. Энэ сэдвээр буланд сэтгүүлч Дашбатын Доржийн амьдрал буюу монголчуудын ирээдүйн нийтлэл хэвлэгдлээ. Байгаль эхийнхээ үр шимийг хүртэх хувьтай төрсөн монголчуудын ирээдүйн талаар сэтгүүлч өөрийн үзэл бодлоо тантай хуваалцаж байна. Энэ мэт гэр бүлийн гишүүн бүрт зориулсан булан бүхэн цоо шинэ мэдээ мэдээллээр дүүрэн танд хүрч байна. Мөн шинэ 7 хоногт Монголын болон Оросын онцлог сувгууд танд зориулж ямар хөтөлбөр бэлтгэснийг өрөнд орны зурхайн зурлага энэ өдөр Ончовгийн хамт тольдон хараарай.